Өнөөдөр бас таныг цаг цав гаргаж энэ видео хуралд одоо оролцож байгаа төлийг талархаж байна. Ярилцлага миний хувьд гэрчлэнтэй цахим аргаар санаа суулцах юм аа хэлсэн надад хагуулсан тоо хэрэгжээ наа. За, танд баярлалаа. Өнөөдөр энэ тантаа цахим хурал хийж байгаа гол одоо сэдэв, энэ хурлын гол шалтгаан бол энэ Монгол улсад үүссэн ковидын одоо өвчлөл. За, ингээд энэ Монгол улсын засгийн газар улсын их хурлаас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар тантаа бас санал солилцъя гэж бодсон юм аа. Тэгээ, юун түрүүнд бас Монгол улсын их хурлын нэрийн өмнөөс одоо Монгол Японы засгийн газарт биднийг энэ хүнд хэцүү үед бас энэ ковидын өвчин зовлонтой үед бол бас Японы засгийн газараас эдийн засгийн хөнгөлтөө зээлүүд мөн одоо хамгийн өдөр тутам хэрэглэгдэж байгаа бас энэ ковидыг илрүүлэх энэ урвалжийн асуудал дээр бас сонцоолон анхаарал тавьж өнөөдрийг хүртэл дэмжиж явж байгаад бас талархал илэрхийлж байна. Тогтоогоо Монголын засгийн газараас Монголын Оросын хураас Японоос хөөцөрсөн дэмжлэгийн тухай өндөрөнгөө хэлсэн до Японы засгийн газар төрөөрөө надаас дараа хэлж байна. За, танд бас. За, нэгд энэ Монгол улсын засгийн газараас бас энэ ковидын вакцины асуудлаар тусгаалсан ажлын хэсэг байгуулсан байгаа. Сангийн сайд Хүрлбаатараар ахлуулад, гадаад хэргийн дэд сайд Энгтайн дэд сайдаар ахлуулад ингээд энэ Монгол улсад ойрын хугацаанд одоо ингээд энэ вакциныг одоо яаж авчрах уу, ард иргэдтэй вакцинд яаж цагаалгүйгээр хамруулах уу гэдэг асуудал бол туйлын тулгымдсан асуудал болж байна. За, тэр хүрээнд улсын хурал дээр бас улсын хурлын энэ байнгын хороон дарга нараар ахлуулсан төр хороо байгуулагдсан байгаа. Энэ хүрээнд бас энэ засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнд улсын хурлаас дэмжлэх, бодлогын дэмжлэг үзүүлэх ийм үүрэгтэй төр хороо юм. За, тэгээ тэр хүрээндээ бол бас өнөөдөр ингээд тантаа видео хурал хийж байгаа гол шалтгаан бол би бас төрийн байгуулалтын байнгын хороон даргаас гадна одоо Монгол Японы парламентын бүлгмийг одоо ахалж байгаа хүний хувьд одоо Японы засгийн газар, за, Японы парламентын хүрээнд ингээд Монгол улсад одоо энэ вакцины нийлүүлэх, вакцины чиглэлээр хамтарч ажиллах чиглэл рүү одоо анхаарлаа хандуулж өгөөч ээ гэсэн нэгдүгээр талын ёсны хүсэлт тавьж байгаа юм аа. За, хоёрдугаарт бол энэ вакцины асуудал дээр одоо бид нар энэ дэлхийн банкнаас нэг 50 орчим сая төгрөгийн бас энэ буталцгүй цуцламжийн асуудал эргэж байгаа. За, тэгээд бид нар бас COVAX гэсэн одоо ингээд энэ хөтөлбөрт бас хамрагдаж байгаа Монгол улс. Тэгээд ямар ч байсан бид нар өөрсдийнхөө хүсэлтийг хөргүүлсэн. За, одоогийн байдлаар бол хүсэлт хөргүүлсэн улс орнуудын жагсаалт нь дөрөвт бичигдэж байгаа. Дөрөвт. Тийм, дээрээсээ дөрөвт бичиж байгаа. Энэ бол одоо бас энэ хэрэг вакцин тэгтийн эрүүл мэндийн байгууллагаас одоо баталгаажсан тохиолдолд бол одоо төргийн хэлэнд авах энэ боломж нь бас биднэрт бүрдэж байна гэж ойлгож байгаа. За, миний өнөөдрийн хамгийн гол тантаа өнөөдөр ярих гэсэн гол асуудал бол энэ голомтын энэ өвчний голомтод ажиллаж байгаа төрийн албан агч нарын асуудал байгаа маа. Төрийн албан агч нар. За, энэ дээр бол би юу ч хэлж яах вэ гэхээр одоо ингээд энэ эмнэлгийн эмч сувилагч нар байна. За, манай онцгой байдлын одоо энэ офицерууд, бие бүрэлдэхүүнүүд байна. За, мэрэгжлийн хяналт, за, цагдаа гээд яг өнөөдөр ингээд Монгол улсын хэмжээнд бол энэ голомтод ажиллаж байгаа энэ ковид вирустэй өдөр тутам одоо тулж байгаа эмзэг одоо амнасаараа дэнчин тавьж ажиллаж байгаа нэг 20 мянган орчим төрийн албан агч нар байна. 20 мянган орчим. Тэгэхээр энэ 20 мянган орчим төрийн албан агч нарын одоо амнасыг хамгаалах асуудал бол одоо Монголын төр, за, мөн одоо улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хороо бол энэ төрийн албаны зөвлөл шууд манай байнгын хороонд хариалагддаг. Тэгээд одоо Монгол улсад одоо ажиллаж байгаа үүргээ биелүүлж байгаа нийт одоо 200 орчим мянган төрийн албан агч нарын асуудал бол манай байнгын хорооны одоо эрхлэх асуудлын хүрээнд багтдаг. Тэр утгаараа одоо ингээд ямар ч байсан нөгөө том вакциныг одоо эртэл энэ яг өнөөдөр энэ голомтод эрсэлттэй голомтод ажиллаж байгаа нүүр тулж ажиллаж байгаа энэ 20 мянган төрийн албан агч нарыг нэн тэрүүн одоо вакцинд хамрагдуулах ямар боломжууд байна вэ гэдэг дээр бас тантаа санал солилцъё гэж бас энэ хурлыг хийж байгаа маа. Ингээд бас таны санлыг сонсогч шүтжин баярлалаа танд.
Тэгэхээр та аа тэгээд нэмэх газрын хүрээнд тэр хаажин хэсэг баг ажлын хэсэг байгуулж идэвхтэй вакцин импорт руу хаажирын ажлын хэсэг сэлбэр хэм чармайг байгаага байгаан дээр миний хувьд ч гэсэн ха ёо хэрэгтэй Монголын засгийн газар бас ха Орсын хураа сайн ажиллаж байна гэдгийг ха би бодож байна. Тэр хаан нэгдэг ят. Тэгээд өөр төр төр ажрын хэсгийн хаан бас яг таны газар хайсан юм нэ сайтте би шууд урзаж тэгээд вакцины асуудлын туха ярилцла. Таны Монголын засгийн газараас бид нар тодорхой өсөр тавьсан учраас бүгдний тухай бодлоо өнгөрсөн дрон хонгт манай төвөд төр хайсан юм гэдэг юм зүрх манай засгийн газарт томжуурч томжорсон. Тэгмээ ч гэсэн Японы засгийн газрын хувьд ч гэсэн таны хүссэн тэр хүсэртийн сэтгэл хөдлөл аа ямар шоу тусрал цаад мэдрэг үзрэх хин таа одоо ярилцаж байгаа гэж би найдаж байх хүн чигээрээ тэр хариу хэрэг бид нар хүсэж байна. Хүрэж байх тийм одоо шатанд байна. Аа бас яха хурдгаар асуудал хорим мэнгам хамгийн ха түрүүн эмзэг вакцин хэрэгтэй арба хагчнарын асуудалыг шийдэхэд ёсгэсэн тэр асуудал бол Монголын урс, Монгол урс гадаадаас импортлосон вакциныг ямар эмзэг тэр ашиглах уу? Таны яха бодрогтэй бодож байгаа учраас намайг бодоход хамгийн чухал юм бол ямар хаха тууны вакциныг хамгийн хатрын ээржил монголс импрувд чадах уу тэр дараарын хаа японы засгийн газар ямар хаа тусралцаа зүрж чадах уу тэр асуудал гэж би өөрөө одоо үзэж байна. За баярлалаа ноён хэлсэн сайдаа. Тэгээд өнгөрсөн 7 хоногт бас эхэлж би бас энэ голлох энэ вакцины үйлдвэрлэж байгаа улс орны хэлсэн сайдуудтай бас яг энэ тантай адилхан видео конференц хийж байгаа юм. Тэгээд бас би английн хэлсэн сайдтай видео конференц хийсэн. За Канадын элчин сайттай бас видео конференц одоо энэ уулзалтуудыг хийсэн. За ингээд мөн Орсын албаны улс, за ингээд Америк энэ одоо элчин сайдуудтай мөн өнөө маргааш бас ийм видео конференцүүдийг хийх чинь. Тэгээд энэ хүрээнд одоо ингээд энэ тавьж байгаа саналуудынхаа талаар одоо санал солилцож, мэдээлэл солилцож тэгээд тодорхой үр дүн гарсан тохиолдолд одоо энэ вакцины бодлого авалт, санхүүжилт, тээвэрлэлтийн асуудлууд гэдэг энэ олон асуудлууд гарч ирэх учраас болоод бас өнөөдрийн хүртэл одоо Японы засгийн газар Монголын ард түмэнд тусалж байгаа энэ тусалцаа бол бас дахиад ингээ үргэлжлэнэ гэдэгт бол би бас итгэл өндөр байна.